байна л да. Илэн хүний хөгжлийн саншил юм болох гээд байна л да. Ер нь 23 ом он дээр ер нь та нар цаашид энэ нь яаж авч явъя гэж бодож байгаа юм бэ? 1.3-4 их найд болчиход байгаа тийм. Одоо 2023 оноос ахаад хүүхдийн тоо нэмэгдэж байгаа учраас ахаад нэмэгдэх байна. Бид нэр би түрүү хэлсэн 1.4 их найд гэдэг бол 1-4 цахилгаан станц байрах мөнгөөр бид нэр хүүхдийн мөнгөө олгож байгаа. Магадгүй хүмүүсийн зарим хүмүүсийн хувьд бол энэ өмнө нь 20 мянгаар олгож байхад 10% нь ерөөсө бүртгүүлж авдгүй байсан юм бэл. За нэг ядуу 30% бол өөх хэрэгтэй ах 100 мянга. За магадгүй бүр 100 мянга ч биш арай жоохон яваад өөхд бол хэрэгтэй ах. Хөгшин бэрхшээлтэй хүүхдэд харж байгаа одоо үнэхээр хүнд өвчтэй ийм хүмүүсд бол хангалттай сайн өөх хэрэгтэй ах. Тэгээ нэг юм манай нэг юм халамжийн систем нэг бүгдэрэнд нь яг нэг өгөөгүй шүгж байгаа гэхдээ нэг хангалт халамж өгж байгаа юу өгж байгаа гэхдээ хангалтгүй нөгөө төрн. Халамж авч байгаа мөртлөө нэг ядуу амьдрдаг ийм систем руу яваад тахын тэгээ хүүхдийн мөнгийг ер нь цаашаад яая гэж бодож байгаа юм бэ? Үргэлжлүүлээд ингээд ийм байдлаар олоход аа гэж бодож байгаа юм уу гэдэг нэг ийм асуултыг хөтлмөр нэг хамгийн сайдаас сухсан. За, ариун зай сайд хариулъя. Улантая гишүүний асуултанд хариулъя. За хүүхдийн мөнгө бол өөрө халамж бишээ гэдэг концепц дээр улсын хурл дээр бас мэтгэлцэн болоод хүсэлт гаргасан хүүхэд болгонд олгоно гэдэг ийм одоо хууль одоо хэрэгжиж байгаа. За хүсэлт гаргасан хүүхэд бүрт 5 дахин нэмэгдүүлсэн дүнгээр одоо ковидын үед нэмэгдүүлсэн дүнгээр олгож байсан бодлого бол хിവэрэ үргэлжилж байгаа. За энэ бодлогыг гэхдээ хуримтлалтай хүүхэд хөтөлбөртөө уялдуулах ёстой юм аа. Энэ тодорхой хүүхэдд оруулж байгаа улсаас оруулж байгаа энэ хөрөнгө оруулалт хүүхэдтэй өөрт нь ээлтэй өөрт нь хүртээмжтэй байх ёстой гэдэг агуулгаар хуримтлалтай хүүхэд хөтөлбөртөө уялдуулж энэ ирээдүйн сантаа холбсон бодлогыг энэ жилийн хувьд бол дэвшүүлээд явсан. 7 сарын 1-ээс хүүхдэд олгож байгаа энэ 100 мянган төгрөгийн 50% нь тухайн хүүхдийн нэрийн дансан дээр нь бүртгэгдэж үлдэх. За эцэг эхийн хүсэлтээр үлдсэн одоо 50% нь өөрөө авах эсвэл одоо бүтнээр нь хүүхдийн хоримтлалын одоо тэр нэрийн дансан дээр нь үлдээх гэсэн ийм бодлого хэрэгжиж байгаа. За одоо орж ирж байгаа энэ хуулийн нэмэлт өөрчлөлт маань өөрөө юу вэ гэхээр зөвхөн ковид гэлтгүй бусад одоо гадаа дотоод учир шалтгааны улмаас эдийн засаг ин сэргэлт тимч хурдан ирэхгүй нэ. Айл өрх болгонд хүрч байгаа энэ хүүхдийн мөнгөний бодлогыг хуримтлалтай хүүхэд хөтөлбөрийг бол төр хугацаагаар хойшлуулах нь зүйтэй гэдэг ийм одоо агуулгаар хууль маань орж ирж байна. За цаашид бол эдийн засгийн нөхцөл байдал гайгүй болно гэдэгт бол бид нар мэдээж итгэлтэй байна. Хуримтлалтай хүүхэд хөтөлбөрийг үргэлжлүүлнэ, хэрэгжүүлж эхэлнэ гэдэг ийм бодлогын концепц бол хിവэрэ байгаа. Чухамдаа яг одоо бол энэ жилдээ хүүхдийн одоо 100 мянган төгрөгийг хിവэрэн одоо бүтнээр нь олгох нь зүйтэй гэдэг ийм бодлогыг оруулж ирж байна. Баярлалаа. За булга булган тай гэж байна асууя. За одоо бол эдийн засаг иргэдийн амьдрал хүнд байгаа үнэ. Гэхдээ хүүхдийн мөнгө төрөөс ерөнхийдөө нэг талын дэмжлэг үзүүл нөгөө талын бас хариуцлага байх хэрэгтэй. Хүүхдийн мөнгө авсан мөртлөө хүүхдэд өчр хилээд байдаг. Хүүх энийг өгнө хүүхд хамгаалт хүүхдийн эрүүл мэндэд одоо зарцуулна гэж бид нар зорилго нь тийм баа штэ. Тийм ч учраас өнөөдөр 500 сая төгрөгийн салин авж байгаа залуу хүртэл өнөөдөр юу өгөөд одоо татвараа өгөөд тэндээс нь бид нар энүүнийг зарцуулж байгаа. А гэтэл хүүхдийн мөнгө авж байгаа мөртлөө хүүхдэд үлд хаахардаг. Арх уугаад хаяа авчдаг. Хүүхдэд туралд оруулаад байдаг. Хүүхдэд хүчрхийлээд байдаг. Хүүхдэд сургууль цэцэрлэгт нь ч хамруулдаггүй. Ийм байдал дээр та охин бас давхар ямар хяналт тавьж байгаа юм бэ? Давхар ямар хяналт тавьж байгаа юм бэ? Энэ одоо 1.4 их найдыг жишээлбэл зарцуулаад энэ бүхэн багасч байгаа бол бас болж байна. Гэтэл яг үнийг хэлэхэд энэ чинь давхар өсөөд байна шүү дээ. Тэгээ энүүн дээр энэ олон улсын хэмжээнд 8000 орчим нийгмийн ажилтан байдаг гэсэн. За дэрэс нэмээ 100 гаруй бид нар хүүхдийн цагдаа би шинээр. За хариулъя. Бас ариун зээсээ хариулъя. Булган туяа гишүүний тодруулгад хариулъя.
За яг энэ хүүхдийн мөнгөтэй холбоотойгоор ямар хариуцлагын тогтолцоо байгаа вэ гэхээр тусгаарсан одоо журмыг засгийн газар баталсан байгаа. За энэ дотор яг хүүхдэд үл хайхарсан хүчирхийлэлд өртүүлж байгаа. Нөгөө талда эцэг эхийн зөв зохисгүй одоо архны хэрэглээтэй эсвэл одоо хүүхдээ хаяад явчихсан мөртлөөс өөрийнхөө дансанд хүүхдийн мөнгөө авч байгаа ийм тохиолдлуудад тухайн хүүхдийн мөнгөний олголтыг түр зогсоож хүүхдийн одоо дансан дээр нь байршуулах ийм бодлогыг бол хэрэгжүүлж байгаа. За энэ өргөдөл гомдол саналуудыг гэр бүл хүүхэд залуучуудын газраар дамжуулж сангийн яамд одоо бас хүргэж тухайн одоо хүүхдийн олголтуудыг бол зогсоож тухайн нэрийн дансан дээр нь бол байршуулж байгаа. Тэгэхээр хүүхдээ хаяад эцэг эхтэр одоо эмээ өвөөдөө үлдээчихсэн өөрөө одоо эсвэл нөхөртөө үлдээчихсэн өөрийнхөө одоо дансан дээр авч байгаа тохиолдолд цөөнгөө байгааг бол нуухгүй. Тэгээд үүн дээр бол тэр тохиолдлын тоог хэлдэг. Арин сэсэт. Тэгвэл тухайлсан тоонуудыг бол яг хүүхдээ орхиод ээж нь дансан дээр авч байгаа тохиолдлуудыг тусгаалаад аваад тэгээд эргээд хариулъя. За ер нь бол энэ хүүхэд хамгааллын бодлого бол маш өргөн хүрээнд явагдах ёстой. Сая таны хэлсэн хүүхэд хамгаалагч нийгмийн ажилтны тоо бол хамтарсан багийн тоогоор бол байгаа. Хамтарсан баг бол тухайн одоо багийн засаг дарга ахалж байдаг иргэдийн төлөөлөгчдийн хурал болвол төсвийн одоо хангах чиг үүрэгтэй. Тэгээ энэ одоо бодлого маань төдийлөн бас сайн явахгүй байгаа юм аа. Тэгэхээр энэ дээр ч гэсэн бид нар илүү анхаарч ажиллаж байгаа. Хөтөлбөрийн тухай хууль байна. Хөтөлбөрийн тухай хуулийн 43-3 дээр байгууллага болгон хүүхэд хамгааллын бодлоготой байх ёстой гэдэг ийм шин заалтыг оруулж өгсөн байгаа. Ингэснээр бол хүүхэд хамгааллын салбарт хүн бүрийн оролцоог нь одоо бас хангах үүднээс ажлууд бол хийгдэж байна. Тодорхой цаг хугацааны дараа илүү эрэг үр дүнгууд гарна байхаа гэж бодож байна. Тусгаалсан статистикийн мэдээллүүдийг бол тусгаалж одоо араас нь албан тоотор хүргье. За тэр мэдээллийг өгнөгчөд алга болчихчих шүүгээрөө.